Пүү па 1 тэрбум авцсан жидүүчин гэж орилж байгаа чинь дандаа 500 тэрбум 1 их найдыг орд газрыг тэмэрцүү усууд гэж орилж байгаа шүү дээ. Амир угаад. Уг нь бол мөнгөнд нүгээрээ нөгөөд бол 500 дахин амир юмнууд л багхгүй юу? 1000 дахин амир юмнууд л. Тийм ээ. Өнөөдөр тэрийгээ тэгж ярьж орилж байгаа. Нөгөөд бол нь явахта бас юм үзээгөө нөгөө нөхцөл байдал дээр гинцсэн юм шиг байна. Эдгээр 500 тэрбумыг шат, эдгээр орд газраар нь хусдаг. Эдгээр чинь концесс улсын үйлдвэрийг төрийн өмчийг ямарваа нэгэн хууль дүрмийн гадуур ингээш ямар нэгэн өрсөлдөнгөө шууд тендер өгөр авчдаг юм чинь. Миний нэг мөн 1 тэрбум төгрөний жижиг дундын зээл юу юм бэ? Эн чинь бараг л яста нэгүүлсэнгүү богины бараг юм нэг нүгэлгүй зүйл гэж бодоод авахгүй юу? Гэтэл энэ мэнь өөрөө нөгөө эдгээр чинь юм аймар юм хийсээр байгаа дөжрөөд юм уу? Ингээд хайрцангу айгүй энэ чи баг юу ч биш штэ гэд зарим миний танд их хурлын гүшүүдэр жидүүтэй холбоотсон тэгж яриад. Гүн чи зүгээр л зин чи баг юу ч биш штэ гэд. Үнэн л дээ тэр нөө мангаснуудтайгаа харьцуулах юм бол энэ чи юу ч биш. А гэхдээ энэ чин өөрөө гемт хэрэг энэ чи өөрөө ядарсаар дүнтэйгээ харьцуулах мэдээлэлд ойрт байгаагаа давуу ирхэ яах юм чи болохгүй л байхгүй да энэ чи. Ёс зүйн хувьд, ёс суртахууны хувьд бүх талаараа болохгүй. Энийгээ хүлийн зөвшөөрөд миний буруу гэж хэлдэг байх хэрэгтэй эднэр нь жидүүчт нь. А гэхдээ энэ жидүүчдийн гараар энэ мангаснуудын даруулх юм бол энэ ард олон нийтэд бол маш том бас би бол бурхны бэлэг гэж хараад байгаа юм. Би энэ жидүүчдийн энэ нэгтлийн арим энэ жидүүчд холбоос хүмүүс би торгуулийн суман гэж хараад байгаа. Торгуулийн батлон гэж хараад байгаа. Энэ хүмүүсээр тэр мангаснуудтай байлдуулаад тэдний дараад ингээд харах яасныхан дараагаар олон нийт энэ хүмүүсийг өршөөхүү яах вэ гэдэг дараагийн шатанд шийдэх хэрэгтэй.